Хэн ч чамд итгэхгүй байсан ч өөртөө итгээрэй. Хэцүү нөхцөл байдалд ялж чадна гэдэгтээ итгээрэй. Амьдралд хөөрөлдсөн үед ч өөртөө итгээрэй. Мөрөөдөл чинь үнэн гэдэгт итгээрэй. Өнгөрсөн чинь алдаагаар дүүрэн байсан ч өөртөө итгээрэй. Чадамжгүй мэт санагдсан ч гэсэн өөртөө итгээрэй. Хүмүүс таны хүчин чармайлтыг шоолж байсан ч гэсэн өөртөө итгээрэй. Бүтэлгүйтлээс сэргэж чадна гэдэгтээ итгээрэй. Ахиц дэвшил удаан мэт санагдсан ч өөртөө итгээрэй. Таны дуу хоолой чухал гэдэгт итгээрэй. Хүмүүс чамайг чимээгүй болгохыг оролдох үед өөртөө итгээрэй. Илүү сайхан өдрүүд удахгүй ирнэ гэдэгт итгээрэй. Бүх зүйл тодорхойгүй санагдсан үед өөртөө итгээрэй. Хэн ч чамд алга ташихгүй байсан ч өөртөө итгээрэй. Дахин босож чадна гэдэгтээ итгээрэй. Хаалга хаагдсан ч гэсэн өөртөө итгээрэй. Та хангалттай гэдэгтээ итгээрэй. Өөрчлөлт хийж чадна гэдэгтээ өөртөө итгээрэй. Аялал урт байсан ч гэсэн өөртөө итгээрэй. Бусад хүмүүс товч зам сонгох үед өөртөө итгээрэй. Цаг хугацаа чинь ирнэ гэдэгтээ та өөртөө итгээрэй. Ядарсан үедээ ч өөртөө итгээрэй. Үүнийг даван туулж өсөж байгаа гэдэгтээ өөртөө итгээрэй. Бууж өгмөөр санагдсан үед өөртөө итгээрэй. Айдас дунд ч гэсэн өөртөө итгээрэй. Ажил чинь дэмий хоосон биш гэдэгт өөртөө итгээрэй. Хэн ч танд итгэл найдвар өгөхгүй үед ч гэсэн өөртөө л итгээрэй. Таны түүх дуусаагүй байгаа тул та өөртөө л итгээрэй. Заримдаа таны сонсох ёстой цорын ганц дуу хоолой бол таных. Амьдралдаа хүч чадал өг. Өөрийнхөө үнэ цэнийг өөртөө сануул. Агуу зүйлд хүрэхээр шийдсэн гэдэгтээ итгээрэй. Хэцүү өдрүүдэд ч гэсэн гарч ирсээр байгаарай. Таны итгэл таныг тийш нь хөтлөх болно. Баярлалаа.